Иргэдийн хурал гэдэг маань одоо энэ иргэдэл төлөөлж байгаа. Ер нь бол мэтгэлцээний талбар байхын зөвлөлтөө. А гэхдээ энэ иргэдийнхэн эрх ашигын төлөө байх хэрэгтэй, чиглэсэн байх хэрэгтэй шүү дээ. Тэгэд одоо ингээд улам л энэ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал гэдэг байгууллага маань жилээс жилд улам бүдгэрээд тэр сонгогчийн эрх ашигыг хамгаалах зүйл нь бүдгэрээд байна. За би асуулт асуух учраас маш анхааралтай сонсож байгаарай. За нэгдүгээр хин нэгнийг бол буруутгахгүй. Өнөөдөр энд эрх баригчд маань үнэхээр одоо аргачгүй байх, эрх мэдлээ цааш нь сунгаж ажиллахын төлөө өөрсдөндөө давуу байдлыг олгохын төлөө энэ сонгуулийн тухай хууль болон энэ тойргийн хуралдаанд хийж байгаа нь одоо аргачгүй байх. Одоо том машин механизм нэг ид шур одоо ид ангил гэсэн үг шүү дээ. Тэгэхээр ингэж байна. Хуулиа зөрчиход байна. За та бүхэн санаж байгаа бол бид нар одоо өмнөх 2016 онд нийслэлийн иргэдийн хурлын одоо орон нутгийн сонгууль сонгоход ирц нь ядаж 50% хүрдэг байсан. Сурчлагын өдөр нь бас тодорхой хугацаагаар урт байдаг байсан. За дээрэс нь санал авах хугацаа нь одоо өглөөний хэдэн цаг 7 цагаас оройн 10 цаг хүртэл ч байдаг байсан. Та бүхэн маань олонх байхдаа энэ бүх зүйлийг багсгасан шүү дээ. Монгол ардын нам төрийн эрх барьж байхдаа орон нутгийн сонгуулийн хуулийг эрцгүй болгосон. Хэдэн ч хувийн эрцтэй байсан хүлийн зөвшөөрөлтөөр хуулинд өөрчлөлт оруулсан. Дараагийнх нь сонгуулийн сурчлагын хоногийг багсгасан. Та бүхэн тодоор санаж байгаа. Өнөөдөр энэ 29,000 30,000 сонгогчдод 14 хоногийн хугацаанд яаж хүн танигдах юм бэ? Яагач энэ сонгогчд руугаа чиглэсэн үйл ажиллагаа биш байна гэдгийг одоо би энэ хурлын тэмдэглэлд пүрэв даваа гэдэг төлөөлөгч манай сонгогчд өнөөдөр харж байгаа. Намайг сонгосон сонгогчд өнөөдөр харж байгаа. Өөрсдийнх нь чиглэл рүү биш, эсрэг чиглэлд өнөөдөр үйл ажиллагаа явж гин гэдэг нь тодоос тод илэрхий нотлогдож байна. 30,000 сонгогч гэд бодоо ярилцсагаар замын 29,000 гэдэг. Нэг өрх 3 сонгогчтой гэж бодоход 10,000 сонгогчтой тийм үү? 14 хоногийн хугацаанд хин нэгэн жирийн иргэн багш, эмч, инженер тухайн одоо тойргийн олон танигдаг хүн яаж сонгогдох юм бэ? Яаж та бүхний энэ олон намын өөрүүдийг чинь ялж дийлээд гарах юм бэ? Илэрхий энэ одоо юу гэдгийг сонгогчдийнхээ эсрэг хууль ажиллагаа явуулж гин гэдгээ бүр та бүхэн маань ер нь нэг хүлэн зөвшөөрөөч гэж би илмэр. Одоо Уу Гамбал дөргийг одоо муулаад явах та. Одоо энэ хөр химн төрийн албаагч хэцүү шүү дээ. Жилээс жилд сонгуулийн оронд орж ажилладаг. Энэ бол ойлгомжтой эрх баригч намын бодлого гарч ирж байна. Бүсчилсэн хөгжил нөгөө 40 хэдэн хорооч биш, дүүрэгч биш, дундын нэгж байгуулна гэд ерөнхий сайд маань 40 хэдэн одоо ийм юутай болно, нэгжтэй болно. Тэрнтэйгээ яаж уялдаж байгаа юм бэ? Яаж илүү сонгогчдод хялбар дүт болж байгаа? Яаж илүү сонгогчдын одоо ирц нэмэгдэж байгаа? Яаж илүү сонгогчдын тэр хүн сонгох, хүн таньж авах тэр бололцоо яаж нэмэгдэж байгааг нэг Уу Гамбал дарга хөөх юм нэг хариулах гэдэг үүдтэй. За их хурлын бүр ирэх шүү дээ. Одоо энэ танхимд байгаа нэг ч хүн хариулж чадахгүй шүү дээ. Дээр над 40 хүнтэй асуудлыг энд яаж хариулах? Харин хэн хариулах юм? За тэр 40 хэдтэй холбоотой яаж хариулах юм байна уу Гамбал дээр? Гэвь батлагдаагүй дээр нь эн чин танилцчих амжаагүй баг шүү дээ. Тэгээд тэнд хариулт нь байсан уу? Гэхдээ энд одоо би ч хариулж чадахгүй шүү
эрэгчдийн байгаа төлөөлөгч нар бүгд хариулцдаг шүү дээ. Батлагдсан хуулийг хэрэгжүүлэх гэж байна. Буруу шээ. Энд хүн нь байхгүй байна.